Сайн байцгаана уу үзэгчдээ, та бүхэнд зар мэдээ сурталчилгаа сонины шинэ дугаарт нийтлэгдсэн банк ус санхүүгийн байгууллагуудын талаарх мэдээллийг хүргэе. Хамгийн ихэнд танилцуулах мэдээлэл бол Бид банк бус санхүүгийн байгууллага. Бид банк бус санхүүгийн байгууллага нь орон сууц, хашаа байшин, хувьцлагдсан газар барьцаал 3% хүүтэй 12-оос 18 сарын хугацаатай, автомашин барьцаалж 4.3-аас 4.5% хүүтэй 6 сарын хугацаатай зээлийг түргэн шуурхай өдөрт нь шийдвэрлэж олгож байна. Бид банк бус санхүүгийн байгууллага нь Сонгон хайрхан, Баянгол, Чингэлтэй, Сүхбаатар, Баян зүрх дүүргүүдэд салбартай бөгөөд төв байр нь 1-р сургуулийн баруун тал Модун цамхгийн 6 давхарт байрлаж байна. Утасны дугаар 70 тэгтэг 20 28 99 90 87 3. Дараагийн танилцуулах байгууллага бол олон жилийн тогтвортой үйл ажиллагаа явуулж буй Сайн Ламбар. Сайн Ламбард нь бүх төрлийн автомашин механизм барьцаалсан зээлийг 30 минутанд багтаан олгож байна. Хүү тэг 10.8-аас 4%, өдөр бүр 9-оос 20 цагийн хооронд ажиллаж байна. Утасны дугаар 99 66 66 66 46 тэг 4 52 99 11 69 96 99 9 56 56. Та бүхэндээ дараагийн банк бус санхүүгийн байгууллагыг хүргэж байна. 68 Автоламбар. 68 Автоламбард нь автомашин барьцаалж түргэн шуурхай зээл олгоно, зогсоол тавих болон унаад явах боломжтой. Хүү 1.5-аас 6%, шимтгэлгүй, үнэлгээ өндөр. 10 минутанд шийдвэрлэнэ. Хаяг Сонгон хайрхан дүүрэг 17 дугаар хороо, 32 дугаар байрны автобусны буудлын ард 68 Автоламбар. Утасны дугаар 88 3 68 65 90 11 11 80 94 94 42 42. Илүү хурдан үргэлж ойр ураатаагаар үйл ажиллагаагаа явуулж буй Дамао Капитал банк бус санхүүгийн байгууллагыг танилцуулж байна. Дамао Капитал банк бус санхүүгийн байгууллага нь орон сууц барьцаалж 2.9-өөс 3.3% хүүтэй, автомашин барьцаалж 3.5% хүүтэй зээлийг найдвартай шуурхай олгож байна. Хаяг Сүхбаатар дүүргийн 2 дугаар хороо, Сөүлийн гудамж, Чонон бүрт төвийн 309 тоот. Утасны дугаар 70 11 82 82 70 11 45 35 94 33 45 35 96 50 45 35. Манай мэдээллийг сонгон үзэж байгаа үзэгч та бүхэнд баярлалаа. Бид та бүхэн дараагийн мэдээллийг хүргэе. Прогресс Капитал банк бус санхүүгийн байгууллага. Прогресс Капитал банк бус санхүүгийн байгууллага нь автомашин, орон сууц, газар, хашаа байшингийн зээлийг түргэн шуурхай, үнэлгээ өндөртэй найрсаг үйлчилгээгээр санал болгож байна. Сард төлөх дүн хамгийн бага бөгөөд 3.9% хүүтэй. Сонгон хайрхан, Баян зүрх дүүрэг салбартай, хаяг Төмөр зам Итүүгэн зочид буудлын урд Прогресс Капитал банк бус санхүүгийн байгууллага. Утасны дугаар 98 9 40 80 98 8 40 80 98 9 30 90. Дараагийн та бүхэндээ танилцуулах мэдээлэл бол таны амжилт бидний амжилт уриатаагаар үйл ажиллагаагаа явуулж буй Diamond Очир банк бус санхүүгийн байгууллага юм. Diamond Очир банк бус санхүүгийн байгууллага нь орон сууц, автомашин, хашаа байшин болон 99 11 88 11-тэй дугаар барьцаал зээлийг түргэн шуурхай олгож байна. Зээлийн хүү 2.9-өөс 3.9% болж огцон буурлаа. Хаяг Чингэлтэй дүүрэг, Жуулчны гудамж, Урт цагааны 2 дугаар корпус, 2 дугаар давхарт 202 тоо. Утас 90 79 99 99 91 11 62 75 96 11 62 75 98 11 62 75. Хурдан шуурхай найрсаг үйлчилгээгээр иргэдийн талархлыг хүлээгээд буй Автоламбардын мэдээллийг одоо танд хүргэе. Орон сууц автомашин 99 11 88 11-тэй дугаар барьцаал хүү бага үнэлгээ өндөр найдвартай зээлийг лавлгаа шаардахгүйгээр түргэн шуурхай олгож байна. Автомашина унаад явах боломжтой. Хаяг Баянгол дүүрэг Өргөө кино театрын зүүн хойно Дако центрийн 305 тоо. Утасны дугаар 70 17 14 14 88 11 34 57 99 49 34 57. Харилцагчийн амжилт бидний амжилтын баталгаа уриатаагаар үйл ажиллагаагаа явуулж буй Газар Капитал Partners банк бус санхүүгийн байгууллагыг танилцуулж байна. Газар Капитал Partners банк бус санхүүгийн байгууллага нь орон сууц, объект, хашаа байшинд 3% хүүтэй зээл олгож байна. Мөн онлайн зээл цэг эмийн сайтаар зээлийн хүсэлтийг хүлээн авч 30 минутанд зээлийн шийдвэрийг мессежээр илгээж байна. Хан уул, Баян зүрх, Сонгон хайрхан, Сүхбаатар болон Дархан аймагт өөрийн салбартай. Хаяг Баянгол дүүргийн 1-р хороо, Газар бизнес төв, хуучнаар Варьете төвийн байр, утас 30 51 64 30 51 67 99 95 37 50. Дараагийн байгууллагын мэдээллийг хүргэе. Хөтөлт намгам банк бус санхүүгийн байгууллага. Хүнд даацын автомашин механизм болон бүх төрлийн суудлын автомашин, орон сууц, ашигт малтамлын ашиглалтын лиценз барьцаал шуурхай зээл олгож байна. Хаяг Хан уул дүүргийн 3 дугаар хороо, Дэлгэр Интернэшнл ХХК-гийн байр 101 тоо. Утасны дугаар 99 98 94 64 99 8 61 25. Монгол улсын бүх аймаг дүүргүүдэд салбартай Бичил Глобал Globus Group-ийг танилцуулж байна. Бичил Globus банк бус санхүүгийн байгууллага нь иргэний үнэмлэх автомашины гэрчилгээ болон автомашинаа үзүүлээд авах боломжтой зээлийг танд санал болгож байна. 2000 оноос хойш үйлдвэрлэсэн машинтай бол та зээл авах боломжтой. Орлого нотлох шаардлагагүй, шимтгэлгүй. Улаанбаатар хотын бүх дүүрэг болон Монгол улсын бүх аймагуудад салбартай. Утасны дугаар 88 10 27 50, 88 10 27 60, 88 11 72 85. Та бүхэндээ дараагийн мэдээллийг хүргэе. Хөгжлийн хөтөч Инвест банк бус санхүүгийн байгууллага. Хөгжлийн хөтөч Инвест банк бус санхүүгийн байгууллага нь орон сууц хашаа байшинг 3.5-аас 4.5% хүүтэйгээр, автомашин барьцаалсан зээлийг 4-5% хүүтэй олгож байна. Автомашины зээлийг 2-оос 3 цагт багтааж олгож байна. Автомашины хадгалалт найдвартай. Хаяг Баянзүрх дүүргийн 7 дугаар хороо, Сансар Туулжин пангийн 2 дугаар давхар. Утасны дугаар 96 60 33 25, 91 99 84 44. Алга уул гам банк бус санхүүгийн байгууллага нь үл хөдлөх хөрөнгө, орон сууц, автомашин, хашаа байшин болон 70%-аас дээш гүйцэтгэлтэй орон сууцны барилга барьцаал зээлийг шуурхай шийдвэрлэн олгож байна. Баянзүрх Чингэлтэй Баг хангаа дүүргийн бичил бизнес эрхлэгч иргэдэд 1.6-аас 2.9% хүүтэй зээл олгож байна. Хаяг Баянзүрх дүүрэг Ану үжин зочид буудлын хойд талд Синдрелла гоо сайхны салонтой 36 дугаар байр. Утасны дугаар 99 11 20 52, 94 66 59 70, 99 23 03 93 45 43 43. Үзэгч та бүхэндээ бид дараагийн мэдээллийг хүргэе. 2012 оноос хойш үйлдвэрлэгдсэн автомашин барьцаалж өдөрт нь багтаан зээл олгож байна. Хүү зогсоол тавих бол 3-аас 4%, унаж явахаар бол 4-өөс 5%. Утасны дугаар 91 01 02 12, 99 07 43 99, 89 07 75 75, 77 45 28 55. Хаяг Сүхбаатар дүүргийн 7 дугаар хороо, Их тойроо Хэвлэлийн хүрээлэнгийн замын эсрэг талд Evergood барилгын 401 тоот. Бидэнтэй хамт байгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Дараагийн мэдээллийг хүргэе. GBC банк бус санхүүгийн байгууллага. GBC банк бус санхүүгийн байгууллага нь уян хатан нөхцөлтэйгээр шуурхай найдвартай зээлийг орон сууц, хашаа байшин, автомашин барьцаалан олгож байна. Мөн жижиг дунд бизнесийг дэмжих 24 хүртэлх сарын хугацаатай 3.5% хүүтэй зээлийг олгож байна. Үл хөдлөх хөрөнгө барьцаалан 20 сая хүртэлх төгрөгийн зээлийг олгож байна. Зээлийг өдөрт нь шийдвэрлэнэ. Хаяг Баянгол дүүрэг 4-р хороо, Инх тайвны өргөн чөлөө GBC төв. Утасны дугаар 93 10 93 10 86 72 тэг 7 10. Үзэгч та бүхэн зар мэдээ сурталчилгаа санд нийтлэгдсэн банк бус санхүүгийн байгууллагуудын талаарх мэдээллийг хүргэж байна. Дараагийн мэдээлэл бол Money Polo банк бус санхүүгийн байгууллага. Money Polo банк бус санхүүгийн байгууллага нь орон сууц, автомашин, хашаа байшин барьцаалсан зээлийг 3-аас 5% хүүтэйгээр 18 сар хүртэл хугацаагаар олгож байна. Утасны дугаар 70 07 тэг 80. Үзэгч та бүхэндээ бид амжилтыг санхүүжүүлэн уриатаагаар үйл ажиллагаа явуулж буй Очир ундраа банк бус санхүүгийн байгууллагыг танилцуулж байна. Очир ундраа банк бус санхүүгийн байгууллага нь 100 сая төгрөг хүртэлх бүх төрлийн зээлийг өдөрт нь шийдвэрлэн олгож байна. Хаяг Сүхбаатар дүүрэг 1-р хороо, City Plaza төвийн 102 тоот. Утасны дугаар 31 96 96 99 тэг 2 53 тэг 7, салбарын хаяг Баянгол дүүргийн 20 дугаар хороо, Гурвалжин 2 төвийн 403 тоот. Утасны дугаар 70 тэг тэг 98 89 99 тэг 2 24 тэг 3. Та бүхэндээ танилцуулах дараагийн мэдээлэл бол Үлэмж их оргил банк бус санхүүгийн байгууллага. Үлэмж их оргил банк бус санхүүгийн байгууллага нь автомашин барьцаалж зээлийг 30 минутанд шийдвэрлэж байна. Орлого нотлох шаардлагагүй, шимтгэлгүй. Хаяг 8 шаргын хажууд арга бэлэг төв 308 тод. Утасны дугаар 88 10 84 тэг 8, 89 11 84 тэг 8. Finance Store банк бус санхүүгийн байгууллага нь орон сууц, хашаа байшин, автомашин 99 11-тэй дугаар барьцаалж хүү багтай хугацаа урт зээл олгож байна. Цагийн хувиар даваагаас баасан гаригуудад 9-өөс 18 цагийн хооронд ажиллаж байна. Хаяг Ксения центр 12-ын А байр 2 давхарт 29 тоот. Утасны дугаар 85 18 88 40, 85 18 88 50, 85 18 88 60. Үзэгч та бүхэндээ бид Сүлд банк бус санхүүгийн байгууллагын мэдээллийг хүргэж байна. Сүлд банк бус санхүүгийн байгууллага нь орон сууц барьцаалж 1.5-аас 4% хүүтэй, автомашин барьцаалж 1.5-аас 6% хүүтэй, 99 11 99 тэгс 88 11-тэй дугаар барьцаал 1.5-аас 5% хүүтэй шуурхай зээл олгож байна. Зээлийг 30 минутаас 1 цагийн дотор шийдвэрлэнэ. Шинээр автомашин авахар бол 50%-ийг төлөөд үлдэгдэл мөнгөө зээлээр авах боломжтой. Орон сууцны зээлийг өдөртөө багтаан шийдвэрлэж байна. Хаяг циркийн өргөтгөлийн зүүн тал Royal Plaza 2 дугаар давхарт 202 тоот. Утасны дугаар 99 99 63 18 88 тэгтэг 58 86. Дараагийн нэвтрүүлгээр шинэ мэдээлэлтэй иргэн уулзъя. Анхаарал тавьсан та бүхэнд баярлалаа.